Нөгөө самсаа шархны гэдэг шиг те. Морь орж ирэхэр чинь л хүний нулимс чир нь морин дээр л гарддаг юм шүү. Би 2 хоног үзэж чадаагүй шүү дээ. Эвгүй санагдаад ичээт чих юм уу. Тэгээ сүүлд нь яалчгүй ингээд дахин гараад тахаар тэгээд үзсэн. Сэлэг аймаг 90 сум. Багдаваг явцруу гэж байна. Даах минь намаа үзүүлээ. Сайхан байна. Нэг жирөөчүүдтэй бүгд баярлаа. Энэ жил манай 90 сумын 100 жилийн би 100 жилээр төрийнхээ дадрын дааг амаа үзүүгээр аруулсандаа их хоёр маш их баяртай байна. Баярлаа. Даг хаврын сурдан байсан. Тэгсэн урдан байсан. Энэ миний гамбаяр гээд миний гамбаяр дүүгийн минь өгсөн таав. Сэлэг аймгийн Баянгол сум аймгийн алдарч байж гамбаяр. Унгийн эзэн энэ гамбаяр ярилцлага өгдөг. Гамбаяр чиг. Сайн байна уу өнөөдрийн мэндийг хүргье. Намайг Багдавагийн од сүрэн гэдгээ Сэлэг аймгийн 90 сумын харьяат юм хүн байгаамаа. Би 100 жилдээ нэг морь харигдуулах юмсан гэж би бас олон жил бодож зорж явсан. Тэгээд тэр зорилгодоо хүрэхээр бас хүн дээд зэгтээ хүртэл баярлалт юм бил дагаа мордуулж хахад би тэгээд дөрөв жигс аав ээж нутаг ус ах トゥ өнөр найз нөхөд тэгээд бүгд л ингээд бодогдсон билээ. Мордуулчаад тэгээд бүгдийг бодоод багтаагаад ялангуяа аав ээж минь их бодогдсон билээ. Мордуулаад гаргах чахад манай аав Багдав гэж хүн байсан. Манай аавын манад нэг буурал мөр байсан. Манай аав надад хэлжсэн. За миний хүү их хурдан морь заяаж те даагийн минь хараад тэгээд морь дагаж бүх төрдийн гэсэн. Миний хүү та хоёр нэг миний хүү бүх болно гэж надад бас хэлжсэн. Тэгээд тэр үг нь санаанд орсон юм үү. Тэгээ аав маань надад адуучин чиний өрөмг шүү гэж надад дахиж үлдээж ирсэн. Урган дагаад сонцолоо тараад Сэлэг аймгийн 90 сумын ангийн аслан Багдавагийн од сүрэнгийн хурдан алтар даага энэ өдрийн Монгол төрийн хоёр наадмыг магнаж байгаа юм болоо да. Сэлэг аймгийн 90 сумын Багдавагийн од сүрэнгийн хурдан хайр дааг хоёр хөтөлсөөр орж ирлээ. Аавынхаа үлдээс адууг цааш нь урдны чиглэлээр ч гэдэм үү ингээд сайхан аваад явах юмсан гэж бодоод их дотроо тээж явсан. Тэгээд би аавынхаа нутаг усныхаа нэрийг л төрийн наадамд гаргах юмсан гэж зорж мөрөөдөж ажиллаж ирсэн. Одоо малаа би аав ээжийнхээ дээдлэж шүтэж л явж байгаа. Адууны хэмэр гэдэг чинь бас их сайхан юм байгаамаа. Одоо үнэхээр хэлж мэдэхгүй байна одоо. Цаагуурал нэг тийм холбогдчиход байгаа. Тийм хоорондоо нэг юм уялдаатай яалчгүй морь эзний хайж идэг гэдгсэн. Тэгээд миний хэр дагаас намайг хайгаад ирсэн болов уу гэж бодож байгаа. Өө миний хэр даг нэг хөөрхөн их жижигхэн даг штэ. Их жижигхэн битэй тэгээд одоо гоё нүдтэй. Их гоё нүдтэй тэгээд хэл хөөрхөн дагтаа. Орой мордуулаад гаргах чинь одоо улсын наадманд морь мордуулаад мэлага гаргах чинь ч их сайхан штэ. Хаагур авах нь хамаагүй тэгээд морь мордуулаад төрийн наадамдаа бид нар өв соёлоо хийж байгаа хүмүүс морь мордуулаа гаргана гэдэг чинь чи үртлэх сайхан. Үгээр хэлж барамгүй шүү дээ. Одоо гэр бүлдээ зарцуулахгүй цагийг л мориндөө зарцуулж байгаа. Гал гэдэг чинь нэг юм гэр бүл шиг болчт юм билээ. Бүгдөө нэг эвлэлтэж байгаа юм. Тэгээ одоо төрийн наадамд морь харигдуулна гэдэг маань бол том хувьцаа юм байна. Тэгээд би морь харигдуулсан даа их баяртай байгаа. Тэгээд энэ том төрийн наадмын хайрыг авах би одоо маш олон хүнд баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд юуны түрүүнд одоо аав ээжтэй одоо манай компани Долт компани гэж байдаг газар тариалангийн Долт гэж компани байдаг. Тэгээд хоёр ахтай, ихчтэй, дүүдээ бүгдээр нэг баярлалаа гэж хэлж байгаа. Тэгээ нутаг усандаа хамгийн гол нь энэ 100 жилд 103 жилийн түүхэнд манай сумаас морь харигдаагүй одоо тэгээд анхны морь харигдуулсан. Одоо энэс цааш 90 нутгаас минь олон айрх төрөө хүртэх байхаа гэж би бодож байна.